За сайн байцгаана уу миний дараагийн подкаст эхэлж байна. Энэ удаагийн подкаст нь ундаг дугуй. Тэгээд дугууны үүслийн тухай тэгээд ундаг дугуй бол Улаанбаатар гэсэн сэдвээр явагдах болно. За тэгээд энэ удаагийн дугаарыг би ганцаараа явуулах гээ. Найз Амгалан Баттайгаа хамт явуулах болно. Учир нь гэвэл Амгалан Баттай хоёр дугуун унах хоббигоороо яг ижлэхэн байд юм а. За Амгалан Баттай сонсогчтойгоо мэдлээрэй. За сайн байна уу. Та бүхэн одоо энэ подкастыг сонсох өдөр мэндийг хүргэе. За тэгээд найз таанад одоо энэ цум дугуун унах илдэг дугуун сар битээр энэ цумыг өнгөрүүлсэн. Тэгээд дугуун унах үе ямар байваа? Дугуун унах ер нь яг юу нэрстэл болоо? Тэгээд дугууны ач холбогд бол ямар байсан талаар өөрсдөө сэтгэлээ хуваалцаар За тийм ээ тийм. За тэгвэл өнөөдрийн подкастын бүтцийн хувьд эхлээд дугуун үүслийн тухай, тэгээд дугуун унахаач тусын тухай. Тэгээд Улаанбаатар дугуун гэсэн сэдвэр одоо энэ дээр бол яг Улаанбаатар дугуун унах яг ямар асуудал байгаа тухай. Хамгийн сүүлд нь тэгээд Улаанбаатар дугуун хэрхэн унах бай түрээслэх арг. Тэгээд хамгийн сүүлд нь та бүхэнд урайлаг дүгнэлтийг өгөх болно тийм ээ. За. За тэгвэл тун удахгүй болзээ. За тэгвэл ундаг дугуй яаж эхэлсэн, яаж үүссэн тухай ярихынхаа өмнө эхлээд дугуй гэдэг зүйлийг эхлээд сайн мэдэх хэрэгтэй. Яг тэгвэл дугуй гэдэг бол ер нь одоо дээр үеийн, орчинч үеийн хамгийн зөв, хамгийн супер шийдлүүдийн нэг байсан. Тэгвэл дугуй анх Египтээс үүсэлтэй гэж олон хүмүүс үздэг. Яг тэгвэл Египтэд маш том дөрүлжин чулуунуудыг хөлөгтөө доор нь моднууд ивээд 2-3 модон дээр өнхрүүлэх аргаар авч явдаг байсан гэж байгаа юм. Чи тэр мэдсэн үү? Мэдсэн. За яг энэс дугуй үүссэн байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл дугуй хүний ачаа хөнгөчлөх зорилготой байсан. Тэгээд энэс үсэд одоо яг ундаг дугуй яаж үүссэн юм бэ? За ер нь дугуй талаар судалж үзэхэд бол анх 1817 онд Барн Карл гэдэг хүн Германд зохиосон байдаг. Германд уу? Аа. Тэгээ тэрийг анх лав машин гэж нэрлсэн. Анаач герман үг нэ? Тий, энэ болохоор өөрөө монголоор бол явдаг машин гэсэн утгатай. Аа, англиар бол running machine гэж байна те. Аа, тийм байна те. Ийм утгатай үг байдаг. За, тэгээд үн үүснээсээ хойш нэг хэрэгдийн дунд хэрэглэгдэхгүй байсаар 19-р зууны эхэн үеэс эхлэн одоо нийтийн хэрэглээнд олон нийтийн хэрэглээнд хүмүүсийн ажил үйлсийг хөнгөвчлөх зорилгоор нь бол ашиглаж эхэлсэн. Тий, би бас нэг зурнаас харж исэн. Нөгөө урдаа том дугуйтай, хойно жижигхэн дугуйтай нэг. Тий, төмөр. Тий. Тэр ингээд анхны дугуй байсан байна тий. Тэгэхээр ер нь одоо дугуй чи ер нь ерөнхийдөө бол математикээс гэдэг үздэг дээ. Тойргийн радиус, диаметр нь харьцаа нь пи топ 3.14 байдаг да. Тэгэхээр эн чинь нөгөө тойрог бүтэн нэг ирэхэд тэр нь радиуснааса 3.14-ийн ихлөө тийм ашигтай байдаг тий. Өөрөөр хэлбэл хүн нэг жилтээр бүгдөт 3 метр явах боломжтой байхгүй юу? Тийм аз? Гэвч энэ дугуй болохоор одоо орчин үеийн дугуйнаас ганц нэг зүйл өөр байсан. Тэр нь одоо орчин сүүлийн үеийн загварын дугуйнууд ихэнх нь арын дугуй эргэж урдлын дугуйгаа түлхдэг бол энэ дугуй урдлын дугуйгаа жийж арын дугуйгаа чирж өгдөг байсан. Артлын дугуй нь зөвхөн тэнцвэр олох зорилготойсэн байна тий. За ямар ч байсан ундаг дугуй энэс хойш юу хүн болгон хэрэгэлдэг болсон. Ялангуяа Европт үүссэн чи Европоор маш их тарсан баг тий. За тэгвэл ойлгоо даа чи хэсэгтээ ундаг дугуй яг ач тусыг ярьцгаая. За дараагийн хэсэгтээ ундаг дугуй ач холбогдлыг ярьцгаая. За, чамас эхлэе. За, юуны түрүүнд бол фитнес явж цайга өргөхгүй. За, энэ үеийн хэвээр бол энэ зам бол яг би дэр идэлсэн. Ялангуяа манай одертон бол маш их ихээр турсан байгаа. Аа, тийм. Миний нүдэн дээр турсныг нь бол би хайрсан, хажууданд байсны гэрчлэнэ. Хамт дугуй унахаар ч нөгөө хөл хөдөл, зөвхөн хөл хөдөлдөг гэж хүмүүс бодд юм байх. Гэтэл гар жолоогоо барьчаач гэсэн бас бүхэл биеэр
маш их хөлс гарддаг юм байлаа. Тийм, эрт хүчийг эвх зарцуулдаг. Тийм учраас ер нь бол тодорхой хэмжээнд мөнгөс. За, дараагийнх нь машины нэлээд олон асуудлуудыг байхгүй болох юм байна. Өөрөөр хэлбэл машины даатгал, бензин, тэгээд машины зогсоол олох гэж одоо Монголд бол машины зогсоол олох хэцүү байна шүү дээ, тийм. Энэ асуудлуудыг байхгүй болгон техникүүд дахаад стресс бухимдал байхгүй, тэгээд эрүүл спорт хийх юм байна. За, мөн стресс бухимдал багасн замун бас дуртай хоол идэж ном цэцэрлэх цэцэгт илүү дуртай болно гэж дуу унахаар ер нь л ихэнхдээ ухаалаг хүч ашиглах боломж аягүй баг гар тим байлээ. Тийм. Тим болохоор ер нь бол аягүй уцнаас ер нь хүн аягүй их стресстдэг. Тийм. Баг хүмүүс залгаал яа нэг юм ингэж ирдэвэл дуугатай болох юм л баг стресст нь мөн илүү уцнаас цэхэм уртаас өөрөө аягүй чөлөөлж чадна. Тийм, магадгүй. Дуугатай унахаар ингээд орчноо хараад их сонирхолтой байдаг л та миний хувьд. Тэгээд дээрэс нь энэ дуртай хоолой идэхээр би бол ингэж ойлгож байна л та. Нөгөө хүссэн газар л нөгөө маш хурдан явдаг учраас яг хүссэн газар л очиад тохол идчих болно. Тийм, ойлгож байна. Яа нэг лотерей дандаа нэг байсан. Тийм, лотерей тоол идэх байсан. Лотерей одоо бодход өвөл амар хэцүү байдтай. Тийш очих гэж байна. Дуугатай хахад бол 10-20 минут л асуудал байлаа шүү дээ. Лотерей байл. Тийм гэж байна. Лотерей явыг айдлж шууд явдаг байлаа. Одоо бол тэгээд гарын дор яг гэрийнхээ тэр хавайд явдаг боллоо. За, байгаль дэлхийн маш их ашигтай. Тийм ээ. Яг л машин гээд машины араас мэд тэр нөгөө үйлдвэр технологи дээрээс нь хог хаягдл гээд дунд дуугатай байхад ямар ч хог хаягдл гарахгүй шүү дээ. Тийм үстэ. Тийм шүү. Ота утаа гарахгүй байна. За, тэгэнгүүт нөгөө агарын бохирдал үүсэх гэсэн шүү дээ. Тийм. Тэгмээ хүмүүс бүгдээрээ л машин унаад байх юм. Тэгээ машин тэгээд машин чи дөрөн хүний суудалтайгаар ганцаархнаа суугаад машин унжаа хүмүүсийг харахаар жоохон над эвгүй байд шүү дээ. Сонирмац ганцаархна мөртлөө ямар ч ачаа зөөгөөг мөртлөө машинд суугаад тий. Нас тэр бодож үзмэл. Чи нэг ийм зураг харсан ингээд бүхэл бүтэн 60 хүн машинд суул ингээд 60 машин ингээд айгүй гудамж дүрэн дүрж байгаа зурагтай. А хажууд нь 60 хүн автобусын суул нэг автобус ингээд ганцхан автобус гудамжинд явж байгаа хэрэг. Тэнгүүд 60 хүн дугуун унжин гэвэл бас ингээд маш хурдан ингээд 60 дугуун аахгүй. Тэнгүүд ийм зай байгаа гэсэн. Зай байгаа гэсэн. Тэгэхээр өөрөө хэлбэл айгу ашигтай болоод байхгүй. Бас хурдан хөдөлж чаддаг. За, тэгээд ийм зай яг нэг ачааны хувь жоохон баг зэргийн сөрөг тал байгаа тийм. Том ачаанад авч явах хэцүү л тийм. Гэтэл цүнх мөнх гэдэг тийм. Шийдсэн асуудал байдаг. Дугуунд одоо чиргүүл хийж болдог юм шиг. Нөгөө чи дугуйтай гэр бүлийг мэдгүй. За, аав ээж хүүхдүүд бүгдээрээ 3 охин бүгдээрээ дугуундаг. Тэгэнгүүт аав нь дугуун унахтаа хамгийн баг өхнөө ард нь чиргүүл тавиад нөгөө хүүхдийн тэрх шиг чиргүүл тавиад лээ. Тэгээ тэрэндээ хийгээд хүүхдээ аваад өвчдөг. Тэр санала. Тэгэхээр яг ууны гэсэн хүн бол ямар ч асуудал байхгүй бол чаднаа. За, хоёлаа тэгвэл жоохон ийм байна. Одоо эрүүл мэндийн талаас нь бодъё л да. Стрессгүй биеийн булчингоо төвчнө. Дээрэс нь цагийг зөв зохистой өнгөрүүлнэ. Чи үгүй бодож байна. Хорвоо дэлхий бол би өөр харнаа л гэж бодож байна. Ягаад гэх юм бол ер нь дугуун унаад эхлэхээр өөрөө өмнө харж байгаа зүйлийг харж эхэлдэм билээ. Аа, зарим госомцоодыг мэддгүй байж болох мэддэг болох ч гэсэн. Эсвэл ингэ нэг юм явж байгаад нэг замыг буруу тавилттэй. Эсвэл буруу тавьсан гэдгийг мэдчихлэг ч юм уу. Эсвэл бусдын харж байгааг харж эхэлдэм билээ. Өөрийнхөө харж байгааг харж эхэлдэг байл. Тийм үү. Тэгвэл хоёлаа бараг 100 чинга дугуун унлаа. Улаанбаатарт одоо ямар асуудал үүссэн тухай дараагийн хэсэгт ярьж штэ, тий? Тэгвэл одоо тэндээс одоо яг тэндээс л ажиллаж эхэлсэн. За, тэгвэл нилийн хоёлаа 100 чинга унсан ч анта Улаанбаатарын дугууны асуудлыг сайн мэдэх үзээ. За, тэгвэл хөвжөлтэй зүйлсэндөө би. Тий, хөвжөлтэй ч зүйл байна. Дугуун агарч байлаа. За, тэгэл Улаанбаатар хот маань хэд хэдэн дугуун замтай болсон байгаа. За, тэгвэл эдрийг хоёлаа нэлээдээ хамгийн одоо хүмүүсийн сайн мэддэг гэвэл яг Тойрог дугуун зам цэцэрлэг төрөлд байдаг тий. Тэр Тойрог хүмүүс яг трийл ганцхан байдаг гэж мэдтив шүү дээ. Тэр л дугуун зам гэд мэддэг. За, тэр бол яг уусан яг хот дотор дугуун зам биш. Тэр бол яг Үрээлэнгийн дугуун зам шүү дээ. Тойрог дугуун зам.
одоо чи ажилдаа явбал мэдээж тэрүүгээр явахгүй шүү дээ. Тийм үст дээ. Танай төрсөн чи нэг газраа л хэрэг. Чи одоо ажилдаа явах хүнд үнсэн цэцэл хөвөлн тойрцоод ажиллах байх. Тийм байхгүй шүү дээ. Тэгэр яг бидний явдаг гудамж нь дугуун зам хэрэгтэй байхгүй. Тийм ашиг өдрөө дугуун ашигладаг зам. За тэгэд яг энэ ингээд дугуйчад нэлээд олон жил ингээд нэгсээр хүссээр одоо өрөвтл одоо хүсэл гаргасаар аваад дугуун зам хийдэг болсон байна. За. За тэгэд нааны зам дээр нөгөө 10 дугаар болын 4 замын уулзаас эхлүүлээд одоо наран туул те баг нөгөө баян цохийн товч биш аа нэг нохот төвшөөд нь штэ. Аа тийм нөгөө баян зүрх дүргийн ааха тэр хүртэл дугуун зам хийцэн байлаа. Гэхдээ дугуун зам гэж те надад бол юу ч таалагда. Яа дээ зүгээр явган хүний замынхаа зүгээр тал хэсгийг нь заяа. Тийм зүгээр чолоо байдаг юм шиг. Тийм зүгээр нөгөө бетон. Тэгээд нөгөө хараагүй хүмүүс ингээд тэмтэрдэг зам ба штэ шарангийн. Яг тэрний нөгөө талыг нь нэг талын зүгээр улаанаар буцчих юм. Ай за арай. Тэгэд би бүр гайхчихсан заяа. Энийг атэ тэр үед мтэгээр 427 сая төгрөгийн бүтээн байгуулалт гэж байна заяа. Йоо. Чи бодта зүгээр нэг талын улаанаар буцсан заяа. Одоо ч гэсэн өнгөн жоохон арилцсан байгаа заяа. Чи хараараа заяа. Хойло одоо олс төрчих инч яах юм. Гэтэе энэ л арай л. Тэгээ хойло мөнгө нь яхаа байж байгаа. Энэ мөнгө угаасаа худлаач гэж маань үнэн чэж байгаа. Хамгийн гол нь та одоо зөрүүлт юм юм. Тий. Та нарны зам дээр очивол яг улаанаар бүтсэн жоохон хэсэг газар байгаа шүү нэрээ. Одоо ч гэсэн өнгө нь арилцсан. Ядаж тэрийгээ сэргээж бодохгүй шүү дээ. Сонирхолтой. Тий. За за энэ ингээд нарны зам ингэжтэй. Тэгээ хамгийн сонирхолтой нь 100 замгүй газар хүн мөрөглөө юм уу? Эсвэл янз бүрийн аваар болохоор л юм бол чи 100 замгүй газар явуулаа гэдэг. Уусаа 100 зам байхгүй байна. За дараагийнх нь юу вэ? Сонсолонгийн зам дээр байна за. Тэр ихтэй бүтэхгүй. За би сонсолонгийн нэг зам дээр хин дугуун унах юм бэ? Хотын яг төв хэсгээр дугуун зам байгуулах хэрэгтэй зү? Тэгээ би бас гайхт хэлдэ. Багтөрөөд манай багтөрөөд нэг зүү зам байдаг. 100 зам байдаг тийм. Энэ онд энэ сая зам байсан тийм. Тийм, сая зам байсан. Тэгээ сүүл нь гарцын бодсон байлаа. Гэхдээ энэ айгүй сонирхолтой. Нэг тийм тал тал тишинэ тарсан юм биш. Зүгээр ингэ тойрсон. Скватерын талбайг тойрсон зам байлаа. Харин ч. Бос л тойрог л. Яг нөгөө Монгол бас нэг юм байна штэ. Нэг хотын төвөл гэдэг үзэл байна. Юу штэ. Багшийн дэдэс хэлүүлээд хойшоо аваад заяа. Тэгээд нөгөө муйсыг тойроод цэцэг төвөөр яваад. Аха, тэрүүгээр яваад тэгээд буцаад 5 дахь сургууль цэцэг төв Бээжин годамж гээд цэцэг төвлөө очдөг юм нөгөө хэдэн километр ч байла да. Хоёлаа эндээ санай да. Яг тэр хэсгүүдийг яг ер нь бол стандартын дагуу 2.5 км зам барьсан байгаа юм. Мэдээж стандартын гэж юу вэ гэвэл нөгөө явган хүний замаас ингээд эвдэлж буталж одоо салгаж авч байгаа газар яг байлуулаад тодорхой хэмжээний өргөнтэй асфальт замтай. Өөрөөр хэлбэл нөгөө дугуун унахад ингээд бетон дээр ингээд чиг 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 гэхгүй штэ. Уул нь гой зам. Гэтэ данч тойрог хэлбэрт. Харин хүрх газар л очихдээ та бодтоо багшийн дэдэс дугуун унаа цэцэг төлөө хойш хойвор тоорж очих гэж байхгүй штэ. Тийм зү. Тэгэхээр бас сайн аа. Яг хөө энэ нөгөө эхлэн л гэж бит хоёр үзэж байгаа учраас сайшааж байгаа. Яг эндээс одоо нэг хотын захлаа шууд ингээд нэмд нэмээд хийвэл маш сайн байна. Сайхан байна. Тэгэд энэ бас нэр гоё юм юу байгаад яг нөгөө гарцаар гарах үеэрээ нөгөө дугууны гарцтай мөлий. Тэдний сүлийн хийд өнөгт хийсэн тий. Тэг яг сүлийн хэсэг дээр хийсэн. За за. За тэгвэл дараагийн зам чи юу байсан штэ? Нөгөө Чингисийн гудамж дагуу байсан тий. Ногоон өнгө. Аа тий. Тэр нөгөө бас нөө цемент цутгаж агаад ногоон нар бутцсан байсан харсна. Тэр бол одоо яах вэ? Энд оогцсан тий. Аха. Зөв дэр хагарсан үсрээд байгаа юм уу? Тий. Хамгийн гол нь дугуун зам дээр хүмүүс алхаад байна. Тий. Тэр асуулын шийдэм. Одоо энэ зам бүр манай одоо гэдэг нь бол юу цагаан хоолоо барьж байгаа хүмүүсийг орилсан мэдээ. Би нэрээ нэг өдөр цагаан хоолоо бариад яг урд байгаа хүмүүсийг дугуун замаас хол, дугуун замаас хол гэдээ бүр холдуулсан шүү дээ. Бүр одоо гэдэг нь цүнхээр зөксөн байсан. Аа зөксөн гэж юу? Тий. Аягүй. Хараас зөксөн юм уу те? Тий. Би хараагүй юм шүү дээ. Гэхдээ ямар ч байсан би бүр амар дургуун үрж юм чи. Дугуун зам дээр хүн алхаж болохгүй шүү дээ. Тийм үсэн. Тэгснээр машин зам дээр хүн алхаж болтгүй те ижлэх шүү дээ. Ялгаа юу вэ? Тэврийн хэсэл байхгүй. Монголчууд дугуун унсараг байна те. Ер нь бол Монголын зам тэврэл аюусан. Нэг өдрөөр л хүмүүс нь бүгд тэр дугуун зам дээр явна. Эсвэл бүгд тэрийг нэг өдөр зам машин зам дээр явцгаа. Эсвэл нэг мэтгэд нөгөө Мяти онгоц яана төв замаар явж байгаа. Магадгүй. Тийм учраас одоо та бүхэн подкаст сонсож байгаа бол
доор ашиг гişigжээ газраа хараад дугуун зам байна уу, машин зам байна уу гэдгийг шалгаарай. Өөртөө дүнлтийг ирээ. Яг зөв. Дугуун зам дээр явж байгаа мөргөөлөлт та хариуцлага хүлэн шүү. Та өөрөө хариуцлага хүлэн. Дугуун чин ер нь бол нэг дийс үед маш хурдан явдаг, инерцээр явдаг. Томцлох гэж удаж шүү. Томцлохгүй шүү баг. Томцлохгүй аюу хэцүү үүдэг. Хүмүүсээ чи миний орд чи гинэ та миний орд явж байгаа дугуун зам дээр очиод би таны өмнө дугуун таны хойно дугуун унж явал би томслохгүй шүү. Дугуун тоорн шууд гинт орцол айгүй хэцүү үүдэг. Мэдээч самбаач сонгоц амар орд явж байгаа. Тэ? Тийм тэгээд зогсчоо дахиад жийж ихлэх нэг маш их хурц зарцуулдаг. Аха. За. Тэгэхээр энэ гов говийн нэг нийтлэн л та 18-4 сард одоо хоёулангийн хэлсэн газрууд бол нийлээд 10.4 км зам байна. За, ердөө. Тэг, ердөө. А тэгээд цаашаагаа нэмээд 162.8 км дугуун зам хэрэгтэй байна гэж байна. Одоо нөгөө чиний хэлээд байгаа дугуун замгүй газрууд хэлж байгаа шүү дээ. За, тэгэнгүүт ингэж байгаа. Сонь төлөвлөгөө гаргацсан байна. Хотын төвдөө ингээд 160-ыг нэмчээ. Дараа нь хотоосоо нөгөө туулгол дагуу бүр хийгээд тэгээд бүр тэрэл сонжин болдог лөө хийн гэж байгаа юм. За го тэр гой сонсогдож байна. Гой сонсогдож байна. Тийм, занжин болдог бүртлээ. Бас л сайхан л та. Гэхдээ бас яг ар гэрэгдийн амьдралтаа зөрүүлж хиймээр байна. Тэр зүйг зүүүлчдэд аялж байгаа хүмүүс зөрүүлж хийгээд байхад уун замыг хийгээг байлтай болно. Одоо ч хийгээгүй байна. Хийх гээд байна гэж байгаа юм. Тийм. Тэр бид хоёрын яг хүсэж байгаа юм юу вэ гэвэл яг хотын төвдөө яг нөгөө яг занжин болдог гэдэг юм аа гэхэд. Тийм, хотын төвдөө одоо яг нөгөө ойр ойрхон газуудаар бүх олон хүмүүс явдаг удамчудаар дугуун зам байгуулах хэрэгтэй. За тэгэд ингэж байна. Би бас нэг замын хөдөлгөөний дугуун тээврийн ингээд хуулийг уншиж байгаа. Дүрмийг замын хөдөлгөөний. Тэнгүүд нэг бүлэг сэдв байт юм лээ. Тэгээд бүлэг зүгтээ. Аа. Тэгээд тэднийг уншиж хахад дуу гэдэг чи өөрө тээврийн хэсэгт орж байгаа юм. Өөрө хөдлөх биш. Нас цаад юм байна уу? Аа? Нас цаад юм байна уу? Аа, нас цаан зам. Би одоо ярив. Хүний булчингаар хөдөлдөг тээврийн хэсэл гэдэг тодорхойлолттой заяа. За тэгээд энэ тээврийн хэсэлийг яг замын хөдөлгөөнд орно гэдэг нь яг авто замын хөвөө байдаг шүү дээ. Хоёр талын яг захын нэг игнэт хүрэхгүй нэг алхмын зайтай газар байдаг шүү дээ. Заримд бүр нэг 5 см мэтэр ч хүрдэг. Тий, тий, тий. Тэгээд чинь нэг машин төр зур зогсох тий. Ямар нэгэн хөвөө гэдэг шүү дээ. Тэр хөвөө төр ундаг дугаа явах боломжтой. Хэрвээ тэр хөвөөгөр ундаг дугаа явбал замын хөдөлгөөнд орж ийнэ гэсэн үг юм байна. А гэтээ тэгж орохдоо 16-аас дээш насны хүн байх хэвээр. Хинд ямар ч тийм арыгаа харах марах толмол ямар тийм юу байхгүй шүү. Тэрхгүй шаардлагагүй. Уусаа хөвөөгөө дааж өмж очоос аюул багтай байхгүй. Уусаа. Гэтэ тэр хөвөөг нь бас яг сайн тавьж өгмөр байх. Зэрэн газраа тэр чинь барыг юм дугуй явахаар ч хүзээтэй. Зэрэн газраар арилжчихсан байдаг. Өөрөөр хэлбэл наа чаана. Нэг бол дугуун зам тавих хэрэгтэй. А дугуун замгүй газраа хөвөөгөр явах боломжтой. Гэтэ хараа хуулинд бас заасан байлээ. Дугуун замтай газраар одоо би саяны хэлсэн гудамжуудаар хөвөөгөр нь явахыг хориглоно. А бас тэр. Тий, болохгүй. Дугуун зам барьцсан байгаад хөвөөгөр явах чинь бас тэнэг үсттэй. Тэ? За тэгээд дугуун зам эвдрэлтэй тохиолдолд хөвөөгөр явах бас боломжтой юм байлээ. А тэгээд ундаг дугуун оролцогч одоо тээврийн хэрэгслэр одоо хөдөлгөөнд оролцогч маань заавал гараараа эргэх үйлдэлүүдийг харуулах ёстой. Баруун гараа ингээд яг тэгшин ингээд алтал одоо баруун гараа тэгшин баруун тийш ингээд ингээд юудвал энийг ч үгүй хөө. Төхө далайх те далайх. Ингээд баруун тийшээ яг тэгшин үзүүлвэл баруун тийш эргэнэ гэсэн үг. Зүүн гараа ингээд бас зүүн тийш эргэнэ гэдэг. Одоо аль тийш эргэх гэв нөгөө эргэл төхөө гэж байна. Тэгтээс төхөө хөхд бас тодорхой шаард одоо туршлага чадвар шаардна л да. Тэгээ хоёр гараараа нөгөө нэг гараараа унаад нэг гараараа гүйж чаддаг хүн бол шатхараа. За тэгэхээр ялтчгүй бас нас цаах бол хэрэгтэй л байна. Тэгээд бас мэдээж өөрийнхөө хамгаалалтыг бас өмсөх хэрэгтэй. Тэг. Яад бол замын хөдөлгөөнд оролцуулах ёстой. Аа дээрэс нь нэр ийм бас байсан. За. Аа 14-өөс доош насны хүмүүс одоо эцгийнхээ анхааралгүйгээр ганцаараа дугуун хаач дугуун хэрэг хориглоно. Гинийхээ орон сууцны хороолтч дугуун хэрэг баг хориглох юм шиг сонсож байна. Яг болголт байх гэтийн аюултай шүү мэдээж. Аюултай. А тэгээ 14-өөс 16 насны хооронд ингээд нэг интервал үлдчихэж. Яг энэ хэсэг нь
энэ хэсгийн хүмүүс яг замын хөлбөнд орцож болохгүй. А гэхдээ эцэг ихгүйгээр явгуу хүний зам дээр гивийнхаа ойр орчим тий хүний зам дээр дугуун зам дээр явж болох юм байна. Байдгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл дугуун зам бол ямарч насны хүмүүс зориулсан 14-аас дээшээгээ. Тийм ээ. А явгуун замын хөвөөд орвол 100-аас дээшээгээ. Зөв зөв. Тий. Хойлоо нэр явж байгаа нэг заримдаа бүр амар цөөхөн таарсан тий. Нэг цагтаа дугуйшин зогсоодсон байсан тий. А тий. Тэр яг магадгүй шалгасан баг тий. Тэр одоо 16-наас хүрсэн үүг нь шалгасан баг гэж байна. 16 гэдэг чинь нөгөө иргэний үнэлэх авахнаас үүд. Тэгэхээр иргэний үнэлэлтэд хүмүүс замын хөлбөнд оролцож болно гэсэн үг юм шүү дээ. Гэхдээ бас дугуун хүнд яг бол бичвэрийн тавшөнийд бас жоо хитцэн хэлдэлтэй л тий. За ямар ч тэгээд нэгийстэй хэлээ нөгөө бас шүлгэж болох нэ. Тэврийн нөгөө машины тэврийн зүйл нөгөө цагдаа нь дууны үнэлэх таамаар байна. Дууны үнэлэх нэр дууны үнэлэх гэснээр Монголд байдаг болохоос Германд яг дууны үнэлэх байдаг шүү дээ. Яг нөгөө хүүхэд баг ангида билүү 4 5 дугаар ангида одоо яг дууны хичээл үзээ заяа. Бүтэн жил чингээ юм уу хідэн цаар үзээд тэгээ шалгалт өгөөд нөгөө одоо нөгөө жолооны хөрсний шалгалт өгдөө шүү дээ. Яг тэрээсээ шалгалт байна. Одоо замын хөдөлгөөний тэмдэгнүүдийн шалгалт гэрлэн дохоо хэрэглэх тийм. Тэгээд одоо дугууны ид ангийн тухай ер нь дугуйтай холбоотой бүх шалгалтууд өгөөд дугуун үнэмлэх автив юм байна. Тэгэхээр ер нь л яг энэ бол яг асуудлыг шийдвэрлсэн гарцгаа. Монголд одоо бас тэгмээр байна. Харин тэгтээ тэр дугуун үнэлэхнээс наа нэг л дугуун завтай л болчих шалсан тийм. За. За тэгвэл хоёлаа. Даачи эсвэл дээр Улаанбаатарт яаж дугуун унах талаар та хувийн дугуйг байж болно. Тэгвэл төрөөсөн дугуун үзэнд байгаа. Энэ тухай ярь. Тийм ээ? За тэг. За яг 2 жилийн өмнө юу байк гэд төрөөсөн дугуй гарахаас өмнө л Монголд дугуй төрөөслөх тий бодлож авахгүйгээр төрөөслөх боломжтой их цөөхөн байсан. Их хязгаарлалт мэл байсан. Тэ мэ? Талбай дээр хувийн хүмүүс одоо нөгөө хуваараа бизнес эрхэлдэг гэдэг тий. Тэр хүмүүс хуучин дугуй тий бараг илэрхий тийм навсгар дугуйнууд авчирч одоо зөвхөн нэг тойрхон ч юм уу тий 5 минут унах нь ингээд бараг 50,000 тий 100,000 ч гэлээ айгүй үнэтэй. Маш үнэтэйгээр төрөөслөлт. Тэгээд үндсний цэцэрлэг төрөлн дээр нөгөө хоёулын төрөө ярьсан тойрог замаар бас дугуй төрөөсөлж болдог. Тэр нөгөө грин байк гэдэг нэртэй да. Тэр бас жоохон үнэтэй шүү. Тэ? Зүгээр тойрог хэлбэрээр унаал. Тий, нэг тойроход 2,000 ч лөө 5,000 ч лөө тэ. Бас л нэг сэтгэлд ханшгүй байсан тийм ээ. За тэгвэл та одоо яг Улаанбаатарын гудамжаар хөснээрээ хавгарч явах боломжтой тийм унд дугуй нь бол юу байк тийм ээ. Юу байк нөгөө UB Айк гэд бичсэн тий. Улаанбаатар гэдэг нэг юу байкийн бэг нь томроочсон ба UB гэд харагддаг тий. Улаанбаатар байк гэсэн. Тэгмүүд энэ UB байкийг 18 оны 7 сарын 9-нд нээлттэй хэсэн заяа. Одоо 2 жилийн өмнө нээлттэй хэсэн. Тэгээд нөгөө юу шах танк дээр орж исэн. Тэгээд нөгөө хуваараа Монгол хүн хуваараа нөгөө дугуй гэж бүтээдэг, зохион бүтээдэг хүн Никл Гамба гэдэг компани үүсэн байгуулагч Г Дашнем ах одоо ийм гол төслийг хийсэн тийм ээ. Тэгээд өөрөө хэлэхдээ одоо нээлтэн дээр нь төрөөсөн дугуйнод манай замын нөхцөл болон Монгол хүний одоо бит тааруулж унахад маш өвтэйхэн байдлаар хийсэн гол давуу тал гэж хэлсэн байл та. Тэнгүүд хоёлаа унахад их дайггүй байсан тийм ээ. Ганц араатай. А тэгээ нөх спортын дугуй биш мөртлөө. А дайггүй маш хурдан явсан тийм ээ. Маш хурдан тэгээд ер нь бол бас мөсөн ч гэсэн дайггүй байсан тийм нэг том суудлаар байна. Жигүү байхад өөрөө инерцийг хадгалаад яваад байсан л тийм. Нэрэ тий. Айгу ер нь бол их дайггүй дугуй байсан. Тэгээд харамсалтай нөгөө энэ ч нөгөө дуун төрөөсөө нөгөө GPS технологиор төгждөг. Гар утсаа ашиглаад QR код байна онгойлгодог. Тэнгүүд харамсалтай тэр нөгөө GPS төхөөрөмж нь хүүтний хасах градусд хөлдөөд байсан болохоор одоо 5-аас 10-р сарын хооронд тий эсвэл 4-с 9-р сарын хооронд л ажиллаж байгаа. Тэгээд анх нэгтээ 10 зогсоол 10 дугуй бол нөгөө зогсоол бол 10 дугуй гэдэг нийт 100 дугуйтай байсан. Тэгээд өнгөрсөн жил дахиад 100 хэдэн имлээ тий. Тэгээд ингээд нийт 200 дугуйтай. Айгуу их хүмүүс нилээх унж харагдсан тийм ээ. Өөрөөсөө ч өөрөөр хэлсэн. Тий. Бид хоёрсээ нөгөө өөрийн дугуйгаа хөдөлж явахаас өмнөдөө унсан. Одоо ч ер нь жоохон унжил байгаа тий. Хаяа. Тэгэд
хамрах хүрээний хувьд одоо бас хамрах хүрээтэй. А хамрах хүрээ нөгөө хойшоогоо 5 юу вэ? Хүүхдийн урлан бүтээх те. Тэг, хүүхдийн урлан бүтээхээр наашин. Уршаа юу вэ? 5 дуус уулаас хамгийн урдлын зар 4 баруун 4-ийн зам. Зайсан. Тэгээ зайсан. Зайсан. Хамгийн урдлах нь зайсан. Аа. Тэгээд зүүн 4-ийн зам баруун 4-ийн замын хооронд те. Тий. А гэхдээ энэ хамрах хүрээнээс гарч унж болно. А тэгвэл гол нь дугууга нөгөө цойжилж буцааж унас дуусаа тавихта хүрээнд дотор тавих хэрэгтэй тийм ээ. Тийм. Тэгэхгүй бол бас мөнгөнд торгуулна гэж. Тийм, торгуултай. Тэгээд тэрийг нөгөө юу байкын ажилчид дугуунуудын зоох гэж хэцүү байдаг юм шиг аа. Тэгээд нээлтийн арга хэмжээ нийслэлийн засаг дарга хүртэл ирж үг хэлсэн байгаа. Тэгвэл хамгийн гол нь яг хэлж байгаа юм нь юу гэвэл нөгөө төгжлийн эсрэг маш том дэвшил боллоо гэж. За тэгээд энэ Дашках өөрө хэлэхдээ бол нөгөө дараа дараа жилүүдэд нөгөө дугуун зогсоол болон дугуун тоонууд их нэмэх бодолтой байгаа. Хамрах хүрээнд ч одоо энэ жил баг 300 болох байгаа. Магадгүй одоо нөгөө өвөл хийж л байгаа үйл төртэй тийм ээ. Аа. За тэгэхээр U-bike унахын тулд та мэд хэрэг та U-bike-ыг унж үзээг бол танд маш товчхон зааж өгье. U-bike гэдэг аппликейшн татж аваад 100,000 төгрөгийг цоор хураамжт өгөөд тэгээд 100,000 дараа нь дугуун унахтаа хэрэглэх юм. 100,000 төлчөө дахин ч мөнгө төлөх юм болоо гэж хүмүүсийг хандуулд өглөө. Үгүй шүү. 100,000 төлчөө тэрийг унаад 9,500 9,000 гээд болгох юм. 30 минут нь 500, цаг нь 1,000 гэж байгаа. Маш хямдхан баз. Тэгээд та хүслээрээ л унаж болно. А хэрвээ та өдөрт 6 цагаас их унах цаг бол өдрөөр нь авч хэрэгтэй 60,000 гэдэг. 10 цаг унаад л 60,000 төлчин. Та 24 арайшаа. Өглөө нэгэнгүүт нь унаад орой 23 цаг хүртэл ажиллаж байгаа. 23 хүртэл унаад 60,000 төлж болно. Дээрэс нь та дугууга нөгөө төр унах гормоор авч болно. Тэр нь юу гэвэл ажил дээрээ очиод цойжилж төр тавьчаа буцаад тэрийг онгойлгож унж болох юм. Тэгэхээр төрөөсөө нөгөө төр унах гормд нь нөгөө айгүй хямдхан 30 минутын 100 байлоо. Төгөргөөр одоо нөгөө төр хадгалж болно. Өөрөөр хэлбэл хүн аваад унчихгүй гэсэн. Хэдэн цагт төрөлж болно. Аа. Тэгээд гэхдээ бас жоохон сөрөг юмнууд байна. Жоохон сөрөг нөгөө юмнууд байна. Хоёлаа унжахад хит хит дуу дуу эвдэрсэн тийм ээ. А тий. Дууны дөрөө хагарч унах заяа. Дөрөөг тэр бол маш их тохиолддог. Аха. Дугуу маш муу дөрөө төв. Тий. А дугуу хагарах. А тэгээд дөрөө бас хугарсан ч юм байгаа тий. Энэ салхины хамгаалалт нь дуутаа хавираад дугуураад яваазах. А тий тий тий. Yern bol fit fit asuudal üüsj baina. Zemende torms bara bolkh. Aha. Gitte in bol yak nugo üüldürliin altaa bish. Khumus mash ih idled tgeed jokhon iildeg bus idelsen baikh gej odod baltaa bi. Inged inged unlaaj unagaagad inged murgej zürgöd ter nugo hashlag mashlagni ivdirsen baikh lta. Tgeed bas hitirkhi chang mang gishgej mishged tgesen baikh. Tengud Хоёлаа бас нэг хөдөлтэй юм болсон тийм. Аа хоёлаа би өөрийнхөө дугаартай Амгаланбат U-bike дугуунаад нөгөө хойно дээр нөгөө дарихи цоцол байдаг шүү дээ. Уулын дээр айгуу байна. Тий. Тэрэнд одоо хөдөлсөн юм тийм. Тэр нөгөө юу Odd Buggy-ийн кино үзсэн бол яг тэрний нөгөө нэг хотын ингээд зайсан шиг харддаг хэсэг байлаа л дээ. Тийш очиод хамгийн гол нь очиход бол зүгээрсэн тийм. Очиход аюу байсан. Уулын дээр гарсан тийм. Уул. Дан дээр нөгөө чулуун молон дээр яваа тийм. Тэгсэн чи яалаа хэлдэж чи. Донж буцууц зам дугуй маань хагарсан байсан, дугуй хагарсан байсан. Тэгээ яаж утсан? Төрөл утсан да удт тэгэхэд. Амин тий. Өөр дараахын өмнөөс хоёлоог Чингис хаан орсон тий. Чингис хаан олоосон нисэх бол. Тий. Тэгээ санаж байна. Тавдугаар суул. Маш тэгээд буцууц замда маш их эрсдэлтэй байсан. Дөрөө хугарсан. Яг Чингис хаан дөр очиод яг Чингис хаанаа үдцээр буцсан чинь нэг дөрөө хугарсан тий. Тэгээд ганц дөрөвтэй жигэд л явж ирсэн. Ирсэн дээ. Хотод ирсэн тий. Ирсэн ирсэн. Яармгийн тий нөө наадамшийн замыг бүр хөндлөн голд явсан шүү дээ тий. Яа, бас л урцсан байгаа шүү. Одер дүм дэмнэ тусалж байсан. Одер дүм дэмнэ тусалж байсан гэж чар бас ирсэн. Тий. Би нөгөө яасан шүү нөгөө чараас нэг гараараа татаад түлхээд тэг чи яг нэг хөлөөр төрөөд яваад байсан тий. Та нар төсөөлтөд нэг хөлөөр л дөрөө төлөөд нөгөө хөл нь хүм хөдөлгөнгөө юу ээж ингэ дуд та. Сэний халтаа. Тий. Тэгэхээр өөрөөр хэлбэл хүмүүс хэлэхэд дугуй гэж жоохон илдэг болгоомжтой ивлээ. Тэгэхгүй бол эвдэрчл дараагийн хүн ямар их зовдгийг харж ийн хүмүүс ээ. Тий. Тэгээд бас хүнд биетэн хүмүүс нэг суугаад хэрэггүй хаа. Тэ мэ?
Бас энэ дуу бас жингийн залтай. Тий. Яг нэг гол арга ясаараа бас хугацсан дууч байсан тий. Харсан харсан. Тэр чинь нэг хоёр тийш яаж игна тий. Хоёр тийш ингээд гусчихсан шээ. Эсвэл дуу нь ингээд зөрчсөн байсан. Тий. Эсвэл ингээд суудл нь ингээд унтсан тий. Ингээд тийш шаваатсан. Одоо дүнээ үүд тийм дууулсан. Тий. Бүслөө хатгаад амар хэцүү байсан. Тэгээ нөгөө хэрэг та дугуй эвдэрхий дугуй сонгочоод тэрийг гэс тавиад өөр дугуй унах нь хэрэгтэй л дээ. За тэгвэл одоо бид хоёрын зүгээс та бүхэнд одоо урайлаг хэлхийг хүсэж байна. За бид та бүхэнд хэдхэн зүйлийг хэлье. Та бүхэн юун төрөнд дуу унж байгаа хүмүүс саад болохгүй тул дуун зам дээр битгий алхаарай. За мөн тэгээд одоо бүгд өөрсдийнхөө эрүүл мэндийг нэгдүгürt үнэлээд бас мөн цаг заваа өндөрт үнэлэн дууг өргөнөөр амьдралдаа хэрэгжилж өөрөө цаг завыг хэмнээсээ эрүүл мэндийг гамнаасай гэдэг дуу унцгаая гэж уриалмаар байна. Тийм ээ. Дуу унцгаа бүгдээрээ. Тэрээ бүгдээрээ дуу нь бол хотын зарим асуудлууд алга болно. Замын хөдөлгөөний хит төгжрэл бөөгнөрл алга болно. Дээрээс нь түрүү хэлсэнчлэн утаа багсна. Тэгээ зосоол олдохгүй хэцүү байх тий асуудлууд багсна. Дээрээс нь бас хамгийн гол нь цаг хугацаа. Тий хамгийн гол нь нөгөө машинтай байхад төгжрэл яваад өдөрт нэг олон ажил амжуулж чаддгүй тийм. Дугуйтай явход бол өдөртөө бол маш олон ажил амжуулдаг. Нэг газраас нөгөө газар руу 10-20 минутын дотор явдаг. Тийм. Тэгээд хамгийн гол бид нэр олоолаа дугуй унаад эхлэвэл манай хотын загнагаа тийм. Дугууны зам тавих асуудал дээр илүү их анхаарал хандуулах болох байха. Тийм. Та бүхэн тийм. Дэмжээрэй. Тийм. Ундаг дугууны клубуд байт юм лээ. Ногоон дуучин, залуу дуучин хин юу юу вэ? Маш олон клубуд байт юм те бүлгмөл. Тэр бүлгмүүд төрийн бас байгууллагууд бүгдээрээ одоо нийслэл те нөгөө дээд газрын хүмүүст их хүсэл тавьдаг ба. Хэдүүлээ олоолаа болно. Олоолаа болоод дугуун зам тавих тухай илүү ихээр хүсье. Тэнгүүд хүмүүс ойлгоод дугуун зам тавьдаг бол тавих болох байха те. Тавиасаа гэж үзэж байна. Тий. Тэгэхээр нэгт яа олол олцгоо юу олол олцгоо тий энэ шинэ нэг сонголт шиг болоо энэ шинэ нэг үг хэлээ дайц нөгөө монголчууд өвтэй үйлч тий дайц бүр монгол болчихлаа нөгөө нэг сонголт арчилсан нам ингэсэн штэ олоола хөгжи хүн шиг хөгжи гэдэг тий арчилсан нам тэнгууд юм монгол азийн нам өвлөх өвтэй юу л чи сайн хэл тий монголчууд өвтэй үйлч тий тий наа чи монгол азийн намын үг байхгүй юу олоола сонгол болох чи олоола хөгжи гэдэг чинь нөгөө арчилсан намын үг байхгүй юу тэнгуй хоёлаа яг сонгол маягаас засгаад байна тий энэ бол сонголын бас дэлгэр бас бидний бас хөгжиж сонирхлыг бас дэмж магадгүй юм тий дугуй онцол үсэг итгэе дэмжинэ гэж бодож байгаа. Сонголын жилт, сонголын бус жилт гэсэн дуугүй байж л байна шүү дээ. Тэгээ хизээч гэсэн хамаагүй хурдан хийгээд өгөөч ээ л гэж хэлсэж дээ. Эсвэл тийм ер нь л тэгээд хөлийг нь өрөөлгоод хүсэлтэл туслаа. Зүгээр альбан хүсэлтэй баг хэлцлээ дээ. За тэгээд өрөөлгө нэг л арчилсан нам Монгол хотын нам гэсэн чи одоо үлдсэн явна нам байна. Тийм ирний зэрэг нөгөө юм. Тэр намууд өгөхөд дуусах юм аа. Аа яах вэ? Наа тий. Гэхдээ тэр Монгол коммент нэгтцгээ гэдэг. Аа. Дуучны дугуун соёлд нэгдэе гэж хэлсэн тий. За 1 2 3 и. Дугуун соёлд нэгдцгээе.